Үзэгч та бүхнийхээ орой мэндийг алтгая. Эх орныхоо бүтээн байгуулалтын голлох ачааг үүрч ажиллаж байсан авто тээврийн байгууллагын амьд түүх болсон энэ салбарын ахмадуудын төлөөлөл болсон Авирмэдгүйг нутгийн нүнжиг нэвтрүүлгийнхээ зочин хойморт заллаа. Сургууль төгсөөд 2Нут аймгийн авто тээврийн 3 дугаар баазад жоншны хэлтсийн дараагаар ажлын гараагаа эхлэж үйлдвэр дундын баазын дарга хүртэлх 30 жилийн ажил амьдралаа энэ салбартаа зориулсан Ахмад Буура сар шинийн баярын дугаарын зочин боллоо. Нутгийн нүнжиг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын угуул авто тээврийн салбарын Ахмад Буурал Чоймлын Авирмэдийг урлаа. Өдгөө 84 насны буян эдлэн 2Нут аймгийн Чойволсон хотод аж төрөн суугаа энэ буурал хатхан хушууны Сүхбаатар сумын хутаг уулын ингэрт мэндэлсэн. Төрсөн нутгийн ихэнх нь тал хөндөй ухаа толгод гололдог хужир мараа элбэг хялган ерхөг аг хяг зөнхөлсөн бэлчээр устай дархан хаан хундар зэрэг 10 гаруй тахилгт уул аваатай. Энэ л сайхан нутгаас сэтгэлдэн тээсээр өдгөө хэрлэн голын хөвөнөө амьдарч байна. Насан багадаа ижээ аавыгаа ертөнцийн аянаас эгнэх дүдэж бяцхан зүрхэндээ хагцлын сүдэр унагсан болохоор хүүд амьдралын хэрсүү ухаан хар нэлхаас нь суужээ. Түүний багнаас элэг бүтэн элбэг хангалуун байгаагүйч ах トゥ долуула нах цэмээтэйгээ халуун дулаан гэр бүлд өсөж өндийжээ. Зарим айлын жаал алганд бөмбөрөх мэт эрхтэн хөсдөг бол зарим нь ажил амьдралын зах зохыг сурч эрт амьдралыг таньж өсдөг. Харин түүний хүүхэд нас ишиг хурга эргэж айл сайхалтын мал хувийг хариулах эмээдээ дүү нартаа туслаж өөрийн чадах зүйлийг хийхийг шаардаж өсчээ. Эхээсээ долуула унчин өрөөсөн өссөн тэднийг гарыг нь ганцганд хөлийг нь дөрөнд хүргэсэн эрхэм ачтан бол нах зэмэнаж. Эмэм намайг нойронд хөнгөн аж ахуйч хөдөлмөрч болгож өсгсөн. Тэрний хүчээр би ажил хөдөлмөрийн талбарт хүний дор орлгүй өөрийн хүчээр өдийг хүрсэндээ хэмээн ярьж суун. Үндсэн нутаг бол Сүхбаатар аймаг Сүхбаатар сумын Гавхаартай гэдэг төрсөн би өөрөө тайж өгсөлтэй хүн. Манай өвөө бол лүндэг тайж өгч хүн байсан. Миний амьдрал ерөнхийдөө хүндхэн бисэн. Сургууль дараагүй аавгүй. Миний үед сургуульч одооны 6 маргаат орохгүй л дээ. 8-т ордог гэсэн. Тэгээ 2 дугаар ангид ээжгүй. Ийм онцгой бөхшөөйтэй өссөн. Ийм хүнд амьдралтай. Тэгээд тэр чинь нөө тайч хүний хөвгтөөс гавчлахтай байсан юм байлээ. Тийм ба. Тэгээ сургууль орох би ороохон орсон азар алсан. Тэрнээс би ёчгүй ном итгэхгүй нэг юм болсон байх. Тэгээд миний нэг сайн гөгшөөж байсан. Тэгээ манай ээж аав ээж манаас сурцсан өнчүүлсэн. Бид нүүд ээж юм уу? Ээж. Бид нүүд зургуулаа. Өнчөв. Тэгээ тэр зургуулаа юм уу? Би үгүй 80-аас зургуулаа. Яг өснө зург яг үл. Тэгээд зургуулаа үлдсэн. Тэгээд манай гөгшөөж манай ээжийг нас сурцсан манай хүүхд тавар байсан тэр миний бидний хүүхд тавар. Яагаад хүүхд тавар? Хүүхөр тавар, эртөө тавар. Дайнд явсан. Ламнар нь баригдаад явсан. Одоо 30-д 30-д би 37 он төрсөн. Тэгээд хэлмэдээд явсан одоо юу ах. Тийм хүнд байсан. Тэгээд эмээ чинь яасан гинэ? Биднийг өгөө хүнд өгөө. Ах トゥ салгаад авсан. Тэр хүүхдийн манай хав, нэн хүүхдийн манай хав гэдэг. Одоо тэр ээжийн төрсөн дүү 2 дүүний төрс өгөө. Миний хэдэн хүүхдэр хоолтой чи хоолог өөрөндөө л байх. Тийм ухаатай байсан. Тэгээд биднийг бацаад гэсэн бид нөө одоо бөө нэгтэж өгсөн байхгүй. Тэрнээс талын нэг тараагаад ажилласан бол тэр яах. Тэгээд гөгшөөж дээрэл гөгшөөж чинь биднийг төгсгөөд айл болохыг үзээд хүнтэй ээж юм аа. Тэрнийг хүсэнд болсон юм аа. Тэгтээ би эмээ дээрэл болсон. Та бол их залуухан нутгаасаа гарч тий. Юу сургууль төгсөөл гарч. Сургууль төгсөөл гарсан. 10 төгсөөд 60 онд 10 төгсөөд сургуульд яваад 4 жил готтой төгсчөөд энд ирсэн байхгүй. Миний аймгийн 10 жил орохдоо түүх үлэх сонин 20 байшиг байдаг үдэ. Тэргээр 100-аа хийчгээ галлаад тэгээд галлаад гэрт гिचээд гэсэн. Батаремч байдлага байсан муу байсан. Хэдэн савхан байсан те. Сургуульд гэр ирсэн байхгүй. Тэгж одоо тэр 10 жилийг
Скватерын 7 дугаар төгсөлтөөр төгсөж байсан. Нахтуу хэд хүүхднээс би чинь дээрээс 3 ах 4 хүүхэд. дор 2 дүүтэй. 2 хүүхэд. Тэгээд амьдсаа. Одоо таны ах トゥ нараас байгаа юу? Байхгүй. Ганцаар болдог байна уу? Ганцаар. Багс. Тэн чинь одоо тэгээд ургаа угийг одоо шинжилж ургаа угаад тогтоож ирсэн шүү дээ. 2000 оноос энэ улсын хэмжээч одоо тогтоосон. Тэгээд 2000 онд хамгийн тоонх маань нас орчгаад 2 онд дөрөвсөөс хараад тэгээд одоо өөрөөсөө дээр хүн байхгүй. Одоо ер нь ганцаач үлцэлтэй би. Тэгээд одоо ахыхаа хүүхдүүд дөөгийн хүүхдүүд энэ трийг өгнүүлж байгаа энэ авгаа нэгтгэе гэж. Энэ авг гэдэг одоо энэ ураг төрлүүд ер нь уцраа болохоо боллоо. Тийм учраас нэгтгэж хязгаартай болж яваа гэж. Тэгэхгүй бол болохгүй гэж өөрөө ганцаараа өөртөө шаардлага тавиад ингэж эхэлсэн. Тэгээд дүүнэртэйгээ ярьж байгаад миний авг бол Балдан сомбоо гэж байх хэвээр. Миний аав бол Лөндөг тайжийн хүү Балдан сомбоо гэж байх хэвээр. Тэгээд тайч хүний хүүхдүүд бол одоо их улс тэр үед бол яг үздэг. Одоо нүүтүү зөөлж байсан гавчлаганд байсан. Тэгээд одоо миний аав бол ээжийнхээ аавын авгаар чойн бэлгдэг авгаар явсан. Тэгээд навгаа нэгтгэхэд хүүхдүүдээ энэ хойштой игцахгүй бие нэг мэдэлцэхгүй зустаа орохгүй одоо ирээдүг бодоод хүүхдүүдээ нэг туснаа усыг нэг авгтай болгохгүй гэж яриад тэгээ болгосон. Тэгээд яриад бол годман чаймбэл гэж авгуутай болгосон. Одоо лүндэг тайжил өгслийн усууд манай ахын хүүхдүүд аавын дүүгийн хүүхдүүд бүгдээрээ тийм болсон. Тэгээд одоо зарим нь одоо ингээд зүйлүүд юм л борж байгаа юм л юу гэд гатах ингээд одоо аль ч мэдгүй ийм байсан. Тэгэхээр энийг бол нэгтгэхэд одоо годман чамбал авахтай болгоцсон. 12 онд харин тэр 2000 оноос паспорт шинжилсэн. Тэгээд нэгтгэсэн. Ингээд одоо өөрөө хамарт ашиг толгой дээр ихээр өөрөө юм толгойгоо ажиллуулсан л да. За тэгээ ургийн авгаа нэгтгэсэн. Дараа нь бол одоо энэ хүүтэйгээ амар төвшөнтэйгээ ярьж байгаа амар төвшөнцөө наачлаад Улаанбаатарын Шаргамортод сүм босгосон. Юу соврох. Бүр одоо өөрийнхөө ах トゥ төрөл содгоо соврог босгосон. Дараа нь бол одоо тэгээд манай нэг аавын цагт одоо дээр үеэсээ тагчээс овоо байсан юм байлээ. Тэрийг одоо би дахиад Сүхбаатар аймгийн Сүхбаатар сувын хотог уулдаг бэт вайн дээр хайроосон тэрийг хэдэн жил дараа нь дагсан гэ хүүхдүүдэд мэдрүүлсэн аав ээжийнхэн шүтдэг аваа уулшаадаг мэдрүүлсэн. Дараа нь 12-д ургийн байс хийсэн. Ингээд бол одоо энэ өөрийнхөө ургийн төрлийг нэгтгэж зохион байгуулалтыг өөрийнхөө хардлагаагаар хийсэлтэй. Багын зохион бүтээх, эвлүүлж, нийлүүлэх аливаа ажлыг дистаралтай хийж, ажлын бүтээмж чанарыг илүүд тооцдог байсан тэрэл зан нөлөөлсөн нь тухайн үеийн авто тээврийн техникумыг төгсөж автын механик мэргэжлийг эзэмшжээ. Авирмэд 1964 оноос авто тээврийн байгууллагатай ажил амьдралаа холбож 30 гаруй жил энэ салбартаа үнэхээр зүтгэсэн авиаслаг зохион байгуулагч баазын дарга хүн. Багаасаа хөдөлмөрийн үр шимийг мэдэж өссөн учраас Авирмэд 90 цент хүрч ажил амьдралын их замд гарахад хизээний түүртгэргүй болсон байсан гэдэг. Тиймээс хамгийн анх алба үргээ хүлээж авангуутаал хэрхэн хаанаас нь эхлэж яаж ажиллах арга ивэ амархан олж чадсан хэмээн хуучлалаа. Хүний хувь тавилангийн зам гэдэг сонин бөгөөд баян. Техникт дурлаж тэр талын мэрэгжилд сэтгэлээ эргэлтгүй зориулах сэдлийг онолд тавилангийн учрал юрвал инхүү хөдөлжээ. Сүхбаатар аймаг 50 оноос 60 хүртэл Сүхбаатар аймгийн 10 жилийн дунд сургууль төгссөн. Тэгээд төгсөөд Улаанбаатар хотод политехникийн хохомын сургуулиарч инженери механикийн сурч төгссөн. Сурч байсан. Тэгээд 1964 онд төгсч тээврийн яамны сайдын хуваараар Дорн таймгийн 3 дугаар баазад хуваарлагдж ирсэн. Энд ирээдүйд би 3 дугаар баазадд 64 онд хуваарлагдж ирээд тэгээд Савсрын механик, гэсгийн дарга, үйлдвэрчдийн дарга хүртэл ажиллаж байсан. Яг томоохон баазууд ажилладаг байсан учраас таны мэрэгжил бол яг таарал тэгээд тий 3 дугаар бааз бол одоо бүх тээврийг хариуцсан. Төрлийн тээвэртэй, жанчны тээвэртэй. Одоо жанчны тээвэр бол гадаад
харьцаа юу тээвэр гэдэг байсан шүү дээ. Дандаа юу харьцаа жижиг бэрхий ургаагаас 100 гаруй ажилчтай тэгсэг байсан. Орон нутгийн хэсэг бол одоо бүхэл одоо үйлчлэгээний машин бүх орон нутгийн тээврийг тавьдаг 100 гаруй ажилчтай. Тэгээ өшөө олон цаг гэж байсан. Тэгээд юу ийм газар байсан. Тэгээд тээврээ хийдэг юм байсан л та. 64 оноос хойш л эмэлэг одоо энэ үйлдвэр чухал газруудын боловсон хүчмэд жинхэнэ ихэж одоо шинэ боловсон хүчмэд хангаж байсан. Макамнад бол 60 хэдэн ашиглалт орсон тэр Болгарын цэцлэгчтэй гараа барьсан тэрний мэрэгчлэлтэнүүдээс чирдэ хүнсний үйлдвэрийн тэр макамнад хүнсний үйлдвэр ноосны үйлдвэр тэр үеийн боловсон хүчнүүд бол одоо жигдэрч одоо эхэлсэн үү дээ. Тэрнээс урд дандаа нэг өөр гүйцэтгэл ажил төрлөөрөө сайн тийм усудаа ажилладаг шүү дээ ингэж байсан. Ер нь боловсон хүчний жигдрэлт бол одоо миний үеэл усуд байна да. Хаач Юу баазаасаа гадна айл салбарт ажиллаж байна. Би баазаас өөр газар ажиллаав. Тэгээ баазаас өөр газар ажиллаад би аймгийн намхарууны боловсны хүчний дарга тасны мөч юм байсан. Энэ хүн намайг дуудаад одоо боловсон хүчний зохицуул шаардлагаар бол таныг үйлдвэрүүдийн баазад шилжүүлж ажиллуулах сонирхолтой байна гэдээсэн. Би 2 удаа очсон, 3 ч гэсэн юм очихгүй гээд. Тэгээ Санжаа гэж 3 дугаар баазын дарга байсан. Би одоо өөрийнхөө газрыг солихгүй шүү. Намын ороо ингэ намайг авна гэж байна. Намайг бичиж явуулаар гэж Санжаад би усгүй ижсэн. Тэгтээ Санжаа бол 75 оны 10 сарын 18-нд дуудаад тойрхоо өгч. Тэгэхээр би доктор жахайг болоод манаар юу гэсэн юм бэ ажиллах төрлөө хийсээр ягаад намайг болохоор ингэж тойрох өгч байгаа юм гэсэн. Юу ч хэлж чадахгүй ингээд 5 чуутай бичиг над руу ингээд ширээндээ өөрөөс шургуулад өгсөн. Тэгсэн намайг орооны төвчний гишүүдийн шийдвэрээр 3 дугаар завирмтыг боловсон хүчний зохицуулалтаар ажил сайжруулах шаардлагатайгаар үйлдвэрийн бааз шилжүүлж өхийг шийдвэрлсэн. Энийг чөлөөж ихийг санжаа даалгасгаа гэж. Тэгээд тэрийг яагаад тийм ажил сайжруулахаар Харин тийм ажил сайжруулахаар. Тэгээд энэ газар очиход бол үйлдвэрийн бааз нэгтгэжсэн нэг 50-аад машин байсан. Тэрний 20-аад машин хөдөлдөг, бус машинууд нь хөдөлөхгүй 30 гаруй машин тоногдсон, өдөрсөн ийм байсан газрыг хүлээж авсан. Энэ хүнсний каминад ариан гадаа дэрэгд байсан. Хөнгөөс үйлдвэрийн яамны баазаа харьяат энэ баазаас. Тэрийг томруулаад тэгээ машин нэгтгээд тэгээд битэнд очиж ажил эхэлсэн дээ. Энд боловсон хүчний зохицуулт гэж хийдгээс тэр хэмэдэг нам хараад мэддэг байсан. Тэр одоо тайлбарыг дарахыг одоо багийн дарганд өгч байна шүү дээ. Орох. Миний хувьд дарах дургүй байсан байхгүй. Их дургүй. Сан дургадгүй. Тэгээд аймгийн намаар дуудаад авчаад үйлдвэрийн бааз очсон. Үйлдвэрийн бааз бол бүр тарсан. Амьдралаар хөндөе. Хүнсний өмнөд харьяа. Тэгээд намайг очихоор чинь би арх уухгүй, танк татахгүй байхгүй. Тэгээд чинь одоо шилэн дээр алгатан хамар сөргөн, өрөөнөөс өлгөн илж ирсэн байсан мууснаатай ямар хүн ирв манад. Ууж идэхгүйгээд. Эгээ зодохгүй. Тийм өндөрлөө очив. Тэр амьдралыг бол босгоод 3 тэр баазыг бол баазыг бааз болгосон. Тэтгэл гартаа тэр баазаа л байсан уу? Гөө. За тэнд очиад тэрийг босгочоод тэр 14 жил ажилласан. Би бас бие модод. Гөрөвт орсон. Тэгтэр захилгаан цааны дарга дуудаж иргээд. Намайг дууддаг. Очсон чинь чатар даргаж одоо жилөөнийхөө дарга дуудаж. Та тээврийн автошины одоо маш техникийн одоо мэдлэгтэй техник автоцхой зохион байгуулахад ажилласнаар ажилласан хүн таныг одоо баазын дарга тавь та зөвшөөрөх өгсөн би муутай барахгүй гэсэн. Гэхдээ би танд яахгүй. Та өөрийнхөө толгоогоо л ажиллавал. Доор нь ажиллах хүнийг би тамилахгүй. Өөрийнхөө тамил. Өөр ажиллах хүн аавах.
мөнөг нуурсан тазрагцсан газрыг барилга байшингийн зос тэгээд бааз болгож байсан. Тэгээ одоо тэр хүнсний үйлдвэрийн автобааз гэдэг. Тэгээ үйлдвэрүүдийн. Үйлдвэрүүдийн. Өөр махамнаад, ноосны үйлдвэр, хевсний үйлдвэр, гурлийн үйлдвэр, хүнсний үйлдвэр бүгдийнх нь машин нэгтгэсэн автобусгаа болж нэгтгэсэн бааз болж ирсэн. ертөнцийн өнгө сэргээж сэтгэлийн чандад ямархан нэгэн далтхан зүүн татуулах дууны аялгүй хаан нэгтгээс аяар зөөлхөн их шиглэг шиг цаанаа л нэг нууцлаг агаад сэргийг гэгэн бодол сэтгэл дундуур нь урсан байлаа. Их нутгийн өнцөг булан бүрээс энэ л сайхан дуу бодол дуртатгалын салхин сэвшээгээр өртөөлөн хүсэл сэтгэлийн амин дуудлага хүний ертөнцид хийж бүтээхийн гэгэн их талбар болсон алтан шар зам бүхнийг нь адислан ихшгэлгэн даанч сайхаа. Хаан нэгтгээс илгээсэн их нутгийн халуун сэвшээ, амин дуртатгалууд, урин цагийн салхин аялгуутай цуг, өвгөн даргын зүрхийг дайлж өр сэтгэлийг нь дэнслүүлэн бодол үлгэдэнэ. Тэмцэн амьдрах, бүтээн үлдэхийн гэгэн хүсэл, ус нутгаа гих амин хайр, аминчхан цагаахан дуртатгал, цаг ямагт сэтгэлийн дуудлагт даллаастай. Аймаг орон нутгийн бүтээн байгуулалтын гол ажлыг зангидж байсан нэр хүндтэй байгууллага болох авто тээврийн 3 дугаар баазын ерөнхий механикчаар 1964 оноос ажлын анхны гараагаа эхлүүлж авто тээврийн салбарт 30 жилийн нэр төртэй хөдөлмөрөө хүн ардынхаа төлөө дархалсан онц тээвэрчин Ахмад инженер Жомлын Авирмэд хэмээх ил цагаахан яриатай гэгэн сайхан бодол хүсэлтэй бусдад сургаалуулах ажил үйлсийн эзэнтэй сар шинийн босгон дээр уулзсан хөөрөлдөж энхэн хүрэг нэвтрүүлгээ хийсэн билээ. Хүүхэд байхдаа өөрийнхөө хүсэлтээр энэ мэрэгжлийг эзэмшсэн юм уу? Би өөрөө нэг хүсэлтээр би өөрөө яасан хэрэг яг 10 жилийн нууц сургууль төгсөөд миний үед чинь шууд их сургууль хавьлцдаг байсан. Одоо аль сургууль ч юм хавьлаад сургуутай. Тэр нь хавьлагдаад би хөдөөжгөнд хавьлагдчихсэн. Тэгээд тэрийг болоод би техникийн мэрэгжил эзэмшнэгээд политехниканд орсон. Дорн тайм ирэхэд манайх намайг ирэхэд үйлдвэр гэж байгаагүй, гурван үйлдвэр байсан. Өөр үйлдвэр байгаагүй. Дорн тайм гэдэг суурин одоо нэг дан байшингуудтай одоо гурван үйлдвэр одоо Монголгоо найруулсан. Дорн тайм хичээл ерөнхийдөө мэдээ хуучин тийм гот байсан л да. Одоо эмнэлгийн хэдэн дан барилгууд байгаа. Одоо голомтвакын танд байгаа байсан. Тэрнээс барин чинь хэдэн дан барилгууд эмнэлэг байлаа шүү дээ. Одоо хэдийн үеийн Оросод ирсэн барилга одоо шавар байшин янз тэр эмнэлэг байлаа шүү дээ. Тэгээд тэрнээс зүүнчүүд ердөө барилга байгаа. Гурван өдөр цулга. Тэгээд одоо баруун зүүн тол нь баруун тол нь намын хороо. Нэгдэл дунд гэж байсан. Артил гэж байсан. Одоо тэр цэвэр усны сэндэл байсан шүү дээ, байрлаж байсан. Тийм л газар байлаа. Тэгээд орхойд байхгүй. Онгоцны уудал ирчгээд тэнд очно гэж хэлж мэдэх юм байхгүй. 3 дугаар гэдг нь л байж байгаа. Тэгээд онгоцоор уучгаа улсуу тараа явцсан. Шуудан гэж ирдэг. Их сонингууд сониндээ сууж ирсэн жолоо тахиад ирлээ. Тэр жолоо чинь яаж байгаа хөвгтөө чи ганцаараас дуусах байхгүй. Зүгээр хаана нэг 3 дугаараас энэ жолооч байна. 3 дугаараас механик ирэх юм. Нэг механик ирчгээд байгаа. Та манай дэс механик шилдэг тийм ус. Тэгэл ярдаа шуудан гачаад хавьлаа явсан чинь тэгэл тэр явах цундаа ярьж байна. Танаа нэг найз ирсэн. Нэг байшин барьж байгаа нэг шавар байшин. Найз маань орж ирээд нэг сарын өмнө ирсэн. Цог төгсөн. Тэгэд одоо ч тэгэхээр дотоосоо амарч байгаа. Ямар ч гудамж очихгүй нэг ус цатгал ангаагаа. Тэр найз дээр орсон чинь
тэр дайз маань бас найз охинтой шалаагаад байна. Гоцоо тайлаад 2-3 шалаа гоцгаад. Тэгээ нэгдүгээр ганцнд очиод хоол итгэсэн чи тэмээний махтай нэг шууд 2 цаг гаргаа ажиллаж байгаа гэдэг. Нэгдүгээр ганц гэж хаана байсан? Одоо тэр урд байсан. Одоо ихтлгүүр хооч ихтлгүүр гэж саартай байгаа да. Тэрний зүүр дунд байсан. Тэгээд амьдрал ихсэн тэр найзандаа хэдонтаад тэр сар шуулаад тэгтэр харин тий тавьдаад тэгээд тавьсан ажил ихсэн. Тэгээд би яасан мөхөд скватер яваад өөрөө яваад ийм ихтэй бар. Таана мэдхгүй мууны ölчгний ихтэй лист ороош. Тэр явж ирж байгаа. Нэг гуц авчирж байгаа. Одоо нөгсөн тэрийгэ дэлгэж ингэж дэлгэчгээд өөрийнхөө гуцтай 2 гуцтай газар өчсөн дээр унж. Миний амьдрал их дорож гисэн шүү. Тэгээд тэг байр нэхэдсэн 3 дугаар байр нэхэд байр байхгүй. Хогш. Тэгээд шавар байсан байна. Тэр ав гэдэг. Байр ав гэдэг. Тэр ав гэдэг хот би асуухад ах トゥ гээс асуух юм байхгүй. Энэ таних юм байхгүй. Тэрнээс асуух юм байхгүй. Би ганцаараа яах ганц гүнч яаж тэр нусан шавар байж. Тэр чи цонх байхгүй, хаалга байхгүй, даамбарыг наад пиш нус зүг. Өгөөд байгаа юм уу? Тий. Тэр ажихаа нөгөөс дарганаар зэрэг өгөхгүй шүү дээ. Тэгээд би жанчны гэсэн юугаар таргаарч. Жанчны гэсэн манайг 7 хожиат. Тэгт. Бэрхээс зөөгд. Тэр нэг айгу монголчууд асуулаа. Ингээд намаа нэг ингээд байх юм аа. Одоо ингээд нурцсан юм байна гэдэг би одоо асуу яхтуу байхгүй өөрөө ганцаараа би яач мэж хийж чадахгүй гэсэн. Узваал гэж байна. Үзээд нэг авахч. Оо бүр шараа одоо энэ одоо нэг хүмүүсд сэжиглэнэ. Тэрийгээ цэвэрлсэн чинь нэг сая дээрэл хэдээ учраас нэг нийвэрхнээ очираад хүр зөвхөн хөрөө ахнороо зэрэг эхлэв. Байрээс ч нэг одоогоор бол 10 хэдэн гахудараа л та. Байр ганцгаар шав түүхэд байгаа. Засаад нэг сар шууд засалта. Юугаар хийдгийч. Тэгээ тэрийгээ засчихад байх чинь ингээд бүр бос хадын шин мотор бааз метраад өгнө. Метраад сансаахт боддог ч юм. Тэгээ зассан тэнд ороод одоо орсон чинь нэг юм ихтэйгээр тойл байгаас өөр юм байхгүй. Тэгээд юунаас тэдгүүрээс нэг Австрал, хоёрын шанаг хавлаг педитик усны лаз авч байгаа. Тэгж ажиллаа гэсэн. Тэгээд тэргүүрээ эхлээ тавиад одоо дүүтэг аюула. Тэгс баад нэг юм бодгтой орсон. Одоо байдаг юм аа. Энэ цагааны өмнө гарсан нэг орохч байгаа нэг гоцтой. Нэг ширээ өгч байгаа өөр юм байна. Энэ дэс зөндөө тийм залуучууд ирдэг байсан баг. Одоо бидний амьдрал яг ингэж гэсэн. Хаанах ч болсонгүй ч гэдэг. Эмчнээс бас ингэж ярьдаг. Тэг бидний үед тэгж амьдрсан байхгүй. Одоо та хангууд яриад байгаа байхгүй шүү. За тэгээд өнөхөө тавьсан улаан танхны дүнсэн хайрцаг гэж ийм хайрцаг гэдэг байсан. Тэрийн доош наруулдаад мод төрөөдөж хөрөөдсөн одоо сантал. Моторд саналыг сус. Найс наруулдаад юм жуулчаад хоолны шүүгээ. Тэгж ихсэн байхгүй. Ямар ч амьдрал хүний биеийн хөдөлмөрөөр олсон хөрөнгөл шингэцтэй тийм л байдаг шүү дээ. Та бол өстө өөрийнхөө л хөдөлмөрөөр амьдралаа гэсэн юм байна. За тэгээд ингэчгээд амьдрал босдогсон. Тэгээд ингэсэлдээ. Тэг аймагт Цугатар аймагт ч манай хоёр хайл болцсон байсан. Дүүдээ гэр барьж өгнө гэдэг. Би дүүд гэр бариулахгүй би. Та нарыг би өсгөх гэж би өөрөө завс та нараас гүсэ. Сэрэг чи ягаад би өөрийнхөө хөдөлмөрөөр амьдралаа босгоно гэдэг. Тэгэр барилаа. Тэгээд тэр шавраас дараа тэрнээс эхлээ тэндээ одоо тэрхүү очиндаа бол миний байр шиг сайхан байр байхгүй. Ахаад явж ажил ахаад. Тэр ганжуудлаа гэж инженерийн дэмжиж байсан. Даалтын тоогоотой. Тэгээ утсан чи тэр рүү дэвшиж очихгүй юу? Тэгээ энэ дэмжиж байгаа 4 хүүхдээ ороод эндээсээ. Тэгээд өнөө үйлдвэрлэлийн бад очоор байр тасрам 3 дугаар авцсан. Одоо миний хамгийн сүүл амьдж байсан энэ өндөр оройтно. Зөв. Энэ та хэдэн жил амьдсан? Гэхдээ нэлээд жил. Тэгсэн үү?
Та хоёр дахин гарсан. 50 төгсөн. Гурван хүүхдээс. Аха. Дөрөв хүүхдээс. Аха. Та нөгөө дөрөв хүүхдээ болоод л гарсан. Эндээс. за Яг амьд. Яг одоо хүүхдийг өгсөн айруулсан байрал энэ зүү тал. Гойх болцсон байна. аха. Мөн шавраш. Аха. Би хэлсэд филитэн дээр магтанчаад олуулаа тэгээд тонгостоо цод орж ирээд иддэг гэсэн. Ажлаас гарч ирээд иддэг тийм үү. Тэгээ энэ над намын дарах сономсор ингэж яалаа. Тэгээд энэсээ дүнч мэдээ яжгаад үйлдвэрчнээр даргасан биш. Бацх гэж байсан. Тийм асуудал. Дарган дээр байсан айлуу. 62 онд би танилцсан. Тэгээд одоо тэр байсан шавар байсан. Ирэхээс өмнө үү? Тий. Тэгээд манай үсэн 63 онд гарсан. Манай үсэн бол цэцэрлэгийн багш байсан. Тэгээд танилцсан. Дорнод нутагт хуваарлагдсан ирсэн шинэхэн боловсон хүчин ажил албандаа зүтгэж баазынхаа уй тэнгийн жолооч залуустай уярхан нөхөрлөж дээрээс даалгасан ажил үргээ биелүүлэн ажилласаар төд удалгүй 1965 онд гэргийтэйгээ танилцсан амьдрал хэмээх урт аяны эрэлд ижилдэн зүтгэж бие биедээ уулын дайтай түших өрх гэртээ тооноо өргөх хос баган байх хайрын эзэд болсон сайхан ирүүлтэй. Гэргий бүрэн Дорнод аймгийн Сэргэлэн сумын хүн 10 жилийн сургуулаа төгсөөд хөдөө аж ахуйн дээд сургуульд хуваарлагдсан малын зоотехникч мэргэжлийг эзэмшжээ. Гэхдээ тэрээр мал аж ахуйн салбарт гэхээсээ бичиг соёлын өндөр боловсралтай байсан тул цэцэрлэгийн багш аймгийн ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргаанд нийгэм хөдөлмөр хамгааллын ажилтнаар 30 гаруй жил ажилласан нийгмийн салбарын мэргэжилтэн байлаа. Амьдралаа нэг дор төвхнүүлж өөрсдийн сэтгэл хүснийхээ дуудлагаар өрх гэрээ засаж баазаас өгсөн хуучин байшингаа засварлаж Монгол улсын өрх тусгаар нэгэн өрх айлын тоог нэмжээ. За би 1962 онд хөдөө аж ахуйн техникум төгсөөд тэгээд шууд цэцэрлэгийн курст хот руу 3 сарын курст явж төгсөж ирээд тэгээд ердөө шууд хөдөө аж ахуйн мэргэжлэр ажиллаагүй шууд цэцэрлэгийн багшаар ажилласан. Миний анхны гараа бол 1962-д нэгдүгээр цэцэрлэгт одоо ёстой хүүхдийн дуу хоолой хангилсан их сайхан энерги сайтай ёстой гоё газраас ажил үйлсэн байна. Анхныхаа ажлын гарааг эхэлсэндээ би туйлын их баяртай одоо ч гэсэн ингэж байна сайхан яваа олон өөр хүүхдтэй байгаагаа би тэрний минь ачаавья гэж боддог. Тэгээд би хөдөлмөрийн нэгэн хамжийн гэлцэд 20 гаруй жил ажиллаад 92 онд Авирмэдийнхаа дэлгүүрт галсан. Тэгээд энэ хугацаанд би хөдөлмөрийн давчир онд байхдаа ер нь пигэгүй байхгүй дээ. Одоо сургууль техникум 10 жил техникум төгссөн бүх хүүхдүүд одоо ирж хаанаас ажил авах вэ? Манай эхэлцээд тэр болгоны хаваарлан цэргээс ирсэн улсуудыг хүлээж авч одоо сумдад нь сургуульд нь мөн ажил хөрөх хариуцсан. 20 ялнаас ирсэн улсуудыг мөн үйлдвэр байгууллагаар хаваарлаж ажил хаваарлах тэр ажлыг бүгдийг хамарч ажиллаж байлаа. Хөдөлмөрийн улсын байцаагч болж одоо сумдаа хариуцаж хэмжүүлэлтийн байцаагчаар төвш ажилласан. Тэгээд дандаа сумдаар явж бүх сумдын одоо хөдөлмөр дэвтэр тэднийг шалгадаг тэр улсуудын дэвтэр тогтоох ажлыг бүгдийг үүсгэж явдаг гэдэг байлаа. Бүх сумаа тойрч явдаг байсан. Би 5 сургуулийнхнаа байдгүйсэн одоо ч юу вэ төвдөө 28 хүнтэй. Тэгээд би аймгийн захиргаанд ер нь 20 гаруй жил ажилласан. Би голцоо сум тойроод явж байдаг байлаа. За төрсөн нэг эхний 45 хоногч бараг л явчихсан дөө. Тэгээд сүүлчийнхээ эрхлэлт төрсөн 45 хоногтой нэг байсантай гүтэй болоод би 1971 онд 3 дахь хүнээ гаргачаад дөнгөж 45 хоноод ажилдаа орлоо техникум явж харан даргасан. Тэгсэн тамиг шууд одоо сангийн аж ахуйд хүүхдүүд аваад явдаг. Тэгээд би дөнгөж 45 хоногтой хүүхдээ аваад хэрлэн сангийн аж ахуйд эрен сангийн аж ахуйд оюутлууд аваад явж ирсэн. Энэ оюутнууд бүгдийг хариуцсан шүү дээ. Тэр харан даргын бас л одоо тэгээ би хүүхдтэй чөлөө авъя мавь гэж арга байхгүй. Ер нь одоо хэлдэггүй шээс юм уу? Чөлөөлдөггүй одоо бодож байхад одоо яаж хүүхдээ хаана авчихсан бол тал гэж боддоо. Одоо миний 45 хоногтой хүүхдээ дээдлэх нэг 3 нас хүрч илүү дээ. Тэрийг аваад өөрөө аваад бас хэлэн цагаж хад одоо жолооч нар аваад бас наачаа бодоод харийн ажил явчих байгаа. Тэгээд хоёр хүүхдээ нэг тэгээд аваад хаач явчих. Тэгж явсан да.
Авирмэдгүй өөрөө хүүхдүүдийн амьдралд эрт бие даалгаж өсгсөн бас л алсын ухаан байж. Тэд 8 хүүхдийнхээ ухаалаг, намплаг, ижийн аав нь байж насаараа төрийн албанд зүтгэж харин тэтгэврт гарсан хойноо мал дагаж амьдарсан юм аа. Тэр 7 хүүхэдтэй. 7 хүүхдийн за том хүү цагдаагийн сургууль төгссөн. Дараагийн охин бол 10 жилийн нууц сургууль төгсөөд ажилчин болоод готод очиад нөхөр нөөсөөр хөргөн техникийн сургууль сурч байсан. Тэгээ очиад готод очиад техникийн сургууль төгссөн. За дарааных нь хөвөл хөдөө аж ахуйн техникийн төгссөн. Хоёр дахь нь холбооны техникийн төгссөн юм байна. Холбооны техникийн чинь төдөргөө төгссөн. Улсын явгаар. За дарааны хоёр ихэр бол хоёулаа зэрэг төгссөн. Тэгээ манай энэ төвшин бол юу гэдэг. Нэсэх загварын юу гэхэд их сонирхдаг. Таны бас юу юм биш үү? Техникийн сонирхол. Тийм. Өөрөө тийм ээ. Тэгээ тэрийг хөөцөл жоохон хөвгтөхтэй тэрэндээ олон удаа шалгарсан. Алтан шууд юу төгсрөөд авчихсан. Тэгээ охин бол хоолны техник төгс. Хамгийн бага багшийн дэд төгсөн. Ер нь техникийн инженерийн чиглэлийн мэргэжилтэй хүүхдүүд чинь бол илүү олон юм биш үү, тий? Тэгээд манай ихэр охин бол санхүүгийн дэд төгсөөд. Одоо хүүхдүүд ер нь их хвчлэндээ хотоор л байна уу? 6 хот. Ганцхан одоо амартай манай хүүд баг. Энэ малаараа одоо их дуртай. Тэгээ хүүхээ дурыг дагч хөдөө малтай гарсан. Би бол одоо тэр хоорондоо бас хүүхдүүдээс том эгчнэрнээс миний нэг ээж маань бол томоотой нь бол дандаа миний ээж өсгсөн тэдэндээ хагаар дээр өргөжгөл тэгээд ээж аав хоёр маань байсан. Тэгээд миний би ээжигээ 42 той байхад гарсан мөртөө би ээжигээ 82 той болсон хойно миний хамгийн бага хүүг 3 дөрөвтэй байхад нас болсон шүү дээ. Юу гэвэл миний аавын маань дүү гэж өгшмэсэн тэр манай хоёр ихийг бол манай хүүхдүүдийг маш их өгсөн. Бас их хариуцлагатай ер нь тэр их сайхан өсгөж хүмүүжүүлнэ, ажил төрөлд сургана. Манай энэ хүүхдүүдийг нэг иймэрхүү байгаас нэглэл ер нь хоолуун тийг бүгдийг сургасан да тэр шиг маань ер нь. Тэгээд бүх хүүхдээ сургуульд оруулаад бүгд одоо секретary хоолноор тогтмол явна штэ яаж игээл юм. Тэг ихэнх нь манай өвгөн хариуцсан штэ голцоо төгөөрөөс би үлэн ихний бараа харахгүй хөвжсэн үнтэй. Ер нь ямиг багаас нь эхлээд одоо их хэсэг хөдөлмөрлөл одоо ажил хөдөлмөрсөн ажил шингэсэн өөрийнхөө одоо амьдрал өвсдөд бүтэмжээр сайн байдаг. Одоо би хөдөлмөр бол олсон орлого. Тэрнээс хөнгөвчж жалуурчж олсон орлого бол шингэс ботой. Ийм л гэж боддог юм да. Бүгд л одоо энэ ховл дөрөдөө эрхэлж явж байна. Гоё чиглэл үйлдвэртэй манай нөхдөд өшөө бас энэ ховл бол юуны блокийн үйлдвэр байгуулсан. Тэгээ одоо болохоор дээр аймагтаа одоо бас нэг сүндэс улсын одоо дараагсан юм барилга байгуулга баримтлал ингээд бүгдээрээ л энэ тиймэрхүү улс төрийн төлөө зүтгэж яваа. Ямар ч байсан юм бүгд ажил тийм сурдлага хөдөлмөрийнхаа дагуу бүгд ажил хөдөлмөрөөр эрхлээд ингээд өрхөختүүд нь том хүүгийн хөвөл одоо хүүхдүүд өсөөд 3-4 найл гэр болсон. Тэгээ одоо 30 өнөрөгдөн болж байна. Өнөрөгдөн болж байна. Өөрөг нь 8 тэгээ дээр нь одоо 30-нисэн 52 ам бол болоод явж байна. Манай одоо үндсэн одоо 7 хүүхдээ одоо зэ хүүхдээ 8 хүүхдээ бүгдээрээ амьдралаа аваад ингээд ажил хөдөлмөр эрхлээд явж байгаа. Тэнтүүл одоо илүү юу байхгүй аригтас суугаад төгсөн байхгүй амьдралаа хөгөөж явж байгаа сорондоо хийгээд ер нь тэгээд унсан газар угаасаа устдаг хүн боддөг юм байна. Миний амар төвшин хөвд энэ одоо дормтод төрсэн энэ байшинд өссөн тэгээд одоо өөрийнхөө өссөн төсөн нутагтаа энэ готод амьдардаг хүн шнэ. Өөрөө блокийн өдөртэй. Тэгэхэд энд одоо барилга бариад өөрийнхөө одоо аавынхаа амьдарч байгаа газар өөрөө өссөн дийсэн газар бодоод ирэл орон сууц барьж байгаа бол бас их орон чөлжил гэж бодож байна. Нутгийн одоо сэтгэл гаргаж байна. Унсан газар угаасаа одоо бодож байна.
Ер нь залуучууд унсан газар угаас усаа бодож, ард түмнээ бодож ингэж амьдрах л их байна шүү дээ. Одоо хувиа гэж яасан өнгөцгөн одоо мөнгөний хойноос өсөлөхөд хөдөлмөр хийж амьдрал бол одоо үр дүнд хүрэх хэрэгтэй. Одоо бол хүүхдүүд залхууч болсон. Бэлтлээд бэлийг мэдгээд бодгосоор хөдөлмөрлөө тэргээр хэдэн төгрөгөөр амьдрэх санаа одоо хавар боллоо. Амьдралын үнд бол тэгэл яг л аав ээжийн захиас л орж байгаа шүү дээ. Яг тэгээд тэргээд онцлоод хэлэх жоох. Ер нь миний мал угаа өсгөж амьдарч байгаа, малаа адилж байгаа хүнтэй ер нь миний амьдрал мөрж байгаа мөрдлөө бүхэл юм аав ээжийн захиас. Тий, манай ээж ер нь их бага байхаас тийм их олон долоо үг багтай. Тэгээж ажил ихтэй. Ер нь их оройтч ирдэг. Аав төрүүлж яг аав бол яг ингээд нэг цагтаа ирдэг. Яг нэг 6 өнгөрөөгөө аав нэг гашааны байшингийн манай чинь 12 дугаар шинтэйсэн шүү дээ. Байшингийн гадаар аав ирэхэд тэгээд аав нэг ханиадаг. Аав ханиагаад 3 дахь гарч ирэх хооронд гэрээ зэрүүлээд дуусчихдаг гэсэн. Ер нь өчигнээд алуулаа юм чи юу ахтав. Өчигнөөдөө дуусчихсан. Тэгээ ерөнхийдөө тэгээд 2 дугаар ангид байхасаа л гурил зур сурсан. Тэгээд 7 хүүхэдтэй айл ээж автагаа манад ер нь нэг гаднаас нэг оюутан хүн суухгүй ингэж юу байж үзэг. Тэгээд зах зээлийн нийгэмч айл хоёрлох өгдөг байсан шүү дээ. Тэгэд манай энэ сая мал дээр байгаа 50 ангийн рүү суудаг гэсэн. Ангийнх нь 2 хүүхэд. Тэг ямар хамаагүй гоос та манай хамаатан биш. Нөгөө хоёр нэг нь оюутны байранд орох ирэхгүй ч илүү нэг нь таньдаг айл хандив хүн байхгүй гээд маа дээрээ сууцсан. Тэгээд 7 үнтэй айл чинь 2 дахь авч нэг нь нөгөө хоёр чинь нэг дахь нь ичсэн. Тэгэл амьдсан да бас л. Тэг ерөөсөө л ингээл нэг тоогоод өөр хаалын тэрний тэр гурил зуурна гэдэг бол мөн явдалтай ажиллаа. Дараагийн нэг ажилтанд ороо болгоно нэг арт санж идэн ороо болгоно. Тэрийг нөгөө гурилын богнолгүй гэдэг буцалтан ингээл гутагдаг. Тэгээ тэрийг нэг хийнэ гэж хин хоньны ээж гарчвал өө нөгөөт нь дээр юм хэлээд чи дүлийн байсан юм уу эсвэл тийм ихийг бослагдаг байсан юм уу боцлохгүй. Одоо бодоход 2 3 дугаар ангийн хөлт тэгэл нэг тийм одоо бол тогоотой дүүрэн босч байгаа хажуу тавьбал төлөгднөгээд ойртуулахгүй шахуу байлгүй. Тэгэхэд тэгж байгаа ч юм баха. Өөрийгөө хуваараараа хуваар дэгцэн бол бослогаад байж нөгөөт. Ээж томилтоор явна. Үгүйтэл өөрийнх нь яг мэрэгжил ажлынхаа томилтоор явна. Үгүй яаж ч мал тоолго болох аав ээж хоёулаа байдаггүй. Аав томилтоор яваад ирэхэд ээж явж хэдэг тийм л байсан. Бид тэгээ багаас нь ажилласаг зогсон. Хоорондоо ихтэй наригдaltaй тийм. Яг л бид нар хоорондоо ах トゥ нар хоорондоо мууд сайтаад тэрэн гэж ярьдаг юм байдаггүй. Авирмэд улсад 32 жил ажиллаад өндөр насны тэтгэврт гарсныхаа дараачаар мал аж ахуй эрхлэж 20 гаруй жил ууггүй хөдөлмөрлөж өөрийнхөө амар тайвныг малчин болгож малчин удмын галголомтоо үргэлжлүүлэн авч явна. Анх малтаа болох хөндөс суурэ тавьчаад хэрхэн өсгөж үржүүлэндэ гэсэн шантарсан бодол төрж байгаагүй дээр харин ч тоо толгойг нь нэмэгдүүлэх 5 төрөл дээр нь мал аж ахуй эрхлэх тухай бодож төлөвлөж эхлүүлсэн. Түүний бодснорч болсон тухай хүүн ааваараа бахархан ярьж байлаа. Мал маллах мянгат малчин болох нь хүсний зоргоор бүтдэг зүйл биш юм. Хөдөлмөрлөж чадвал харин хэний ч амыг тосно хэмээн Авирмэд хоттой малаа харан сэтгэл тэнүүн ярьж зогсноо. Үр хүүхдүүддээ өмч хөрөнгийг нь таслаж өгөөд цөөнгүй айлыг малтай болгосон төдийгүй аймгийн сайн малчин цолыг ч хүртжээ. Эзэн хүн юмаа мэдэж эрг усаа хаштгийн үлгэрээр буянд сүргээсээ зарж өрхтэй ч нэг их гар татдаггүй гин. Хүүхдүүд маань хідэн малынхаа буян гişгээр элбэг дэлбэг идэх хоолтой өвдөх зовх зүйлгүй сайхан л аж төрж байна да гэсэн юм. Хоёр нэг ажилласан хүн баха тий. Гайваа. Би өөр өнцөсөн. Тэгээ ер нь сургууль 10 жил тарлаа айлтчаад мал хардаг. Ах トゥ нар байж. Тарлаагаад өөрх юм уу миний эгч ончин нуухтгээд айхлаар харж үзэхгүй шүү дээ. Гайгүй тэр чи ямар юм байх вэ? Сүүний гусан мэдэн, тар гэдэн, сүүний хоод эдэн зөвхөн тэр чинь өөр юм байна. Зундаа бол тэгээд явлаа, сургууль явлаа ганц дээл хийгээд өгөхгүй шүү дээ. Зун зарж явлаа.
ийм хөдөлмөр үтсэн хүн чинь өөрийнхөө биеэр үтсэн хүн чинь амьдрах чадлаар арай өндөртэй. Тэгээд юу н хүн чинь бас өөр их зам туулна, хэмүүзэн тэгээд толгой ажиллагаараа хандаа байдаг гэсэн. Тэгээд ийм амьдрал босгосон даа. Одоо тэгэхээр би бол баян болоод байна. Одоо 8 хүүхэдтэй. 8 хүүхэдтэй хөргөн хүүхнүүдний дээд очсон нэр манай одоо ач нар энэ хүүхдэд болцсон. Тэгээд 50 том болж байгаа. Өн хэмжээгүй юм байгаа. Би тэгвэл хүүхдтэй хүнээ баян гэдэг. Хүүхдүүдэд хэлдэг. Манай хүүхдүүд бас шуурмтай хүүхдүүдэд баярлдаг. Манай бэрүүд бас сайн бас баярлдаг. Нэг хайган сүгсэрч гарахгүй гэдэг ингээд гарахгүй шүү дээ. Тэгэхэд манайх ч одоо хамгийн бага нь 2 хүүхдтэй тэгэл 3 4 5 хүүхдтэй. Ингээ 30 гаруй очтой байна. 80-аад оны сүүл 90-аад оны ихэр л та ер нь малтай болж эхэлсэн. Тэгсэн. Тэрдөө тэр яг хөдөө гарсан нь бол хэдэн он баг. Тэгээ тэр чинь ингэсэн байхгүй. Тэгээ малтай болоод тэгээд юу Раус аймагт 2-3 жил болсон тэр малтай. Ингээ 3 юм нэг хэсэг 8 антай болоод ихсэн байхгүй танкын баруунталд. Тэгж малын суурь тавьсан. Малч амархсан нөө тэгээд өөрөө яагаад гайгүй. Тэгж малаа суурьж өсгсөн байхгүй. Та тэгээд ингээ өөрөө ийм техникийн аймгийн төвд олон жил болсон. Яста таны хэлдгээр ширээний ард цуудсан дарга явцсан мал аж ахуй дээр гарахад хүндрэлтэй бэрхшээлтэй юм байсан. Та би өөрөө хүүхд байхдаа малаар амьдарч малаар амьдарч байсан юм чи морионоод хэдхэн малаар амьдарч байсан. Та ч одоо техникийн энэ одоо автобазын техникийн инженер мэргэжилтэй хүн сүүлд одоо яг мал аж ахуй дээр гараад тэгээ бүр аймгийн аварга малчин болоод тэгээд богино хугацаанд мал аж ахуйн салбартаа бол их амжилт гаргав. Тэр яасан тэр би миний одоо яасан санаачилсан аймаг орн дөгсөн баг би огт мадыг үсгүй хүн. Өөр би алунгацын дарга байсан чинь дандаа дотор орцуулж юусан. Тэгээд яагаад малтай болвог гэж бодохоор зэрэг малтай болохоор өнө 90 онд 20 дугаар доктор гарсан. Тэр доктор бол ер нь мэдээ чанга доктор гарсан. Тэгээд зах зээл болсон, юм ховорцсон, лангуйн давснаас өөр юм байхгүй болсон. Тэгээд энэ мал аж ахуйн эрхлэе гэж бодсод хөхтөө нэ сүүнд явуулна. Эсвэл толгоогоо зохиулж чад ирнэ, эсвэл малгайгаа алж чад ирнэ, эсвэл бетана болоодох чад ирнэ. Ингээд ирэхэд тэгэхээр яадаг юм бол нэг үнэтэй болъё гэж бодоод эхэлсэн. Тэгээд хүнээс аваад дона байшинд байдгийн чинь заалгаагүй тэгээд үнэг авахаа дахраад очсон цэвсрэн гэж захал цэвсрэн гэж тэгтээр байсан. Өөр үнэтэй. Сайхан хөртө тэрнээс малтай болоо гэж тэгээд аваад нэг үнэ авах гэсэн чинь 2000-аар авах гэх. Авах. Тэгээд тгийгээд би ярьж байгаа чинь тэгээд дараа нь Монгол төгөлд очсон чинь үнэг өгөхгүй гинэ. Яасан бөгөөд яргал гівдэг үнэ манай хаадаа мэж бичээг буйны малгдаг. Ганцгдаа гівдэг тэгээд тэрийг өгөхгүй танахаас лавд би 30 жил би донтой өвтөс өгөхтэй болъё гэж бодоогүй одоо батсан танахаас лавд. Тэгвэл нэмэх хүн явг нэмэх хүн шин тоглож байгаа үнэ байхгүй юу? Тэр явлаа тэгээд 1800 төгрөг өчгөөд тэгээд тэр үнэ авахар болчиход зүслээгүй. Тэгээд тэрийг авахад өгчгөөд байшиндаа байгаа. Тэгээд хөдөө энэ танкд бас хэдэ атуутай монцмод хэдэ атуу энэ байшин захиргаад тэр үчи малыг албаагчтай малтай гавчдаг байсан. Тэгээд хэдэ атууд гавчаад тэгээ байгаа. Тэгээд танкд гашааваа гэрээваа ингээд эхэлсэн. Тэгээд танкд бас аж ахуй гэж госолсон л доо. Бас нэг хонтой болсон нэг хон. Манай хүн юунд матгисгийн төлөөлөгч байсан том хүү. Амар жагл. Тэгс аав ээж хоёр хонь авчирдгийг. Тэгээд тэр сосор уугаад би тавьсан. Өөр маттай яг. Тэр намайг хургалцсан. Тэрлэгээ бэлгшээгээд хонтой болгосон нэрхэд эхэлсэн. Тэгээд хонтой болж эхэлсэн байхгүй. Хоньны эхлүүлдэг гэж эхэлсэн. Өхрөө эхлүүлээд тэгэж эхэлсэн. Төвхөртэй болсон хонтоос адуу байсан ингээд 3 хонтой болсон. Тэгсэн би
83 онд юм да. Юунд махамнадад мал ордог байхгүй юу? Гоо аймагуудаас мах тушаад. Тэгсэн би өдрийн баазын дараагаас очсон чинь нэм гогтой толмог гогтой ямаа харагдана. Энийг яав их 400 төгрөгөөр аав гэж байна. 280 төгрөгөөр аваад хямдхоо гэж. Тэгээ авчираад тэр юу 14 дугаар хоронд байсан л та. Тэгээ тэнд авчираад эсгэлчдэг хоёр бач. Ингээд дөр болоод тэгж эхэлсэн байхгүй ямаа тэгж эхэлсэн. Хүн тэгэл цаашлаад метр суурал тавбал хүн амьдрал цаашаа ингээд эхлээд яваад. Дөнгөж тэр 50 он дөрөвдүгээр төгсөөд аймагт ирснээс хойш ер нь нэг аймгаар олцоо сургуулиуд дамжаад явцсан мал гэдгийг сайн мэдэхгүй. Үнэ мал сааж үзээгүй. Тэгсэн хэнэ яг тэгэл хүн цаг цаатуулахар болдгийм байна лээ. Тэр ганц хоёр үнэтэй болоод үнэгээ саагаад сүүлдээ 52 үнээ сааж үзлээ. Хүн болгоог нь болдгийм байна лээ. Ганц үнэгээр энэ аль талд нь сууд саадгийм бэл гэж бодож байсан. Мөртөө сүүлд 50 хэдэн үнээ сааж үзсэн. Тэгэхэд бас тэрийг саахад оролдоод байгаа шүү дээ. Цагаан идээг л тэрийг авахгүй. Тэр үуч одоо бид цугалжээс улсууд ирнэ. Тэр 50 үнэ. Тэр 10 битэн 40 битэн аваад орж ирнэ шээ. Тэгэл тэрийн дүүрэгжгээд л явуулахаас өөр цагаан идээ борлуул зарж өстө үзээгүй ч. Хэзээ хойно л одоо тэр 50 хүрсэн хойно бол тий. Тэр хүрсэн юм бол тэр гадаа тэр саяхан нартал бол тэр байла. Манай өвгөн бол одоо ер нь зухайж л багт толгойг л харслуул баяр тань. Би л одоо хонь байна ургын ямаа байна гэхээс ямар ч мал юм алин чихэн юм ер нь ялахгүй дээ. Үнэгээ сааж өгөхдөө цуглаа тань дараа жилд нь хэлэхгүй хад байглахгүй юм байгаа юм ал ихнүүд матай. Одоо хүмүүс тийм бо. Одоо тэр үнэний тийм тугал тэрний тэр одоо анхныхаа тэр нэг 2 3 хонтой байсны үеийн миний удмын юм одоо анхны юм төлгөөд одоо тэрийг антахгүй шүү. Тийм учраас өнөө хүмүүс тэрийг сайн мэдхгүй авах хацарыг хардаг ус одоо болсон. Одоо өөрөө гарчаад өөрөө ингэж өөрөө бүх юм хариуцсан гэдэг болсон. Манай абад хэлдэг байхгүй. Шөглөө гэрээсээ гарахтаа хөдөө аймагт ирсэн хөдөө гэрт нь ирсэн байгаа шүү дээ тий. Шөглөө гэрээсээ гарахтаа галаа игээд гал дээрээ нэг хідэн яс тавиад хэд ахих усыг орчихоо гэдэг байхгүй. Тэгээ гадуур мал заалгээ явж байгаад ирэхэд мах чинь буцалсан байна. Дээр нь чи жоохон ногоо ихөө гурил хийгээл идчихин. Тэгэл хоолч нь бэлэн хоолн цаг гарах шаардлагагүй гэдэг ингээд багаас нэг засны хөдөлмөрийн юм биш. Тэр одоо яг амьдрал нөгөө ингээд би чи бас нэг өөр жижиг бизнес хийгээд байна шүү дээ. Ерөнхийдөө бол нэг 100 гаруй хүн ажиллаулж байна. Улаанбаатар хотод 4 компани удирдаад 100 гаруй хүн ажиллаж авч. Тэгээд тэр олон хүнийг удирдах зохион байгуулалт гэдэг чинь яг л тийм зохион байгуулалт болно шүү. Нөгөө ажлыг нөгөө амьдралтай холбоно гэдэг чинь тустай асуудал. Нөгөө нэг амьдралын ухаан гэдэг тустай сургууль шүү дээ тий. Тэрийг бол одоо аав ээжээрээ багаас саач өгсөн баг. Энэ унган манайх чинь удам дамжсан адуутай байсан. Намайг хүүхэд намайг нэлэх ухаар хол адуутай байсан. Тэгэл тэр чигээрэл аавынхаа найз өвгнийг дагаад л адуун дээр хүүхдүүдтэй багасаа би пианерын цуснд явж үзээгүй. Тэн энэ тэгэл зунжингаал сургууль ортлол онол адуун дээр үзсэн. Тэгэл тэр утгаараа л юм мал дуртай юм сэтгэв. Тэгээд сурсан сургууль маань гэсэн мөдөжгөт холбоотой болохоор тэгээд малчин болох л. Нутаг бол сайхан уу? Энэ нутагтаа хэр олон жил болж байгаа. Танаа нутг уу те? Энд би 94 оноос энд манай нэг нагц гөгшнөх байдаг байсан. Яг энэ мөрөн дээр. Зөв. Тэгээ би тэднийх нэг бараадаж анх хэд 5 мал цуглуулаад хэдэн малтай гол нэг дэвсгэр хэдэн адуу байсан. Тэрэн дээр үзлээд нэг цөөхөд мал цуглаад. Миний цуглах жоох аав жимэл цуглуулсан мал. Тэрийг бараадаад өсгөөд яг энэ нутаг дээр. Тэр нагц гөгшин өвгөнтэйгөө хоёул намайг яг энэ нутагт нутгал их малч мундаг хүмүүс байсан. Тэгээд тэднийг бараадаад 95 оноос ээж автаа гэрээрээ гараал. Тэгээд тэрнээс хойш яг л энэ нутгийг тойроод л энэ нутагтаа амьдарч байна. Энэ хөвөл ер нь жоохноосоо мал дуртай. Хэд одоо маллаад явдаг. Тэгээд айл гисэл айл хэд одоо аваад явдаг хөрхий. Мал тэгжиж бидний хөдөө гарсан шүү дээ. Тэгээд тэр хөвгт дургүй байсан бол биднүүд ингээд энэ байр байсан. Дэл байж байгаа юм. Байсан баг. Бидний байр. Тэгээд одоо энэ тэр малтай болоод би болоод бүх хүүхдээ ер нь зах зээлийн үе болсон сургалтын нүүд малынхаа шиг байл төлж байна. Хэрэглээд нүнсэн шүү дээ. Мал дагуулсан тусна гэж. Яг үнэ. Одоо ер нь ингээд малтай хүмүүс яагаад ч өссөхгүй. Улс бол одоо ярих нь ярьж байна. Мал бол одоо уурхаагаас илүү ашигтай. Тэр үнэ гарцааг үнэ.
Манайхан жил одоо хүү байсан дөрөхөд 200 гаруй хон юм борлуулад 40-од одоо борлуулад 20-од өхөр борлуулад чулаа тэрэгчд байж төлд гараад хангад буурахгүй. Бидний 7 дугаар ангид байхад тэр одоо аймгийн баруун тал та хожид танк гэж өстэй. Тэнд гарсан. Тэгээд нэг 2 үнэтэй тэр өвлөө нэг 2 ямаа нэг 3 хонтойч боллоо. Тэгээд нэг хэдхэн мал тэл айл болж гарч ирсэн. Тэгээд тэнд гарчихсан бид нар чи гिचэлдээ явдаг. Айлын хүүхдүүд 5 дахь хагасанд амардаг бол бид нар ирж 2 өдөр нөгөө малаа хардаг. Нөгөө тэг айлууд нийлүүлээд малаа нийлүүлээд хардаг байсан байхгүй юу? Тэгэхээр манайх нөгөө хүүхдүүд нь сургуульд болохоор амралтын 2 өдөр харчдаг. Бос өдөр нь айлууд ээлжиж хардаг. Тийм л байсан. Тиймэрхүү маягаар тэнд 3 жил гар болсон л доо. Тэгээд намайг 10 төгсдөг жил ийшээ хөдөө гарсан. Тэгээд амралтын өдөр гэдэг бол зөвхөн тэр малан дээр очдог л тийм л. Ерөөсөө тэр хүүхдүүд нэг амралтын өдрөө амраад тэгнэ ингэнэ гэдэг. Тийм бид тийм програм ерөөсөө байхгүй. Яг ер нь бол манай ээж хоёр хөдөлмөрч хүмүүс л дээ. Би түрүүнд хэлжсэн ингээл жилдэл ингээл өвөлдөө мал бойлно хэдэн зугаар нь хонь бойлно тэгэхэд нэг ч хоньны шир хайна гэж байхгүй. Бүгднгийн хуухлахгүй нөгөө өвчиж аваад тэрнгээрээ бүгднгээр нь стужи хийгээд тэг хүүхдүүд рүү явуулдаг. Ер нь бол бид нар өвлийн ичгээд ирэх чинь бүгдэн дээр нэр зооцоод хотод бидний 6 хүн байгаа шүү дээ тий. Яг 6 шуудаа мах. За баг 12 шуудаа өхрийн гэц, адууны гэц гэдэг бүр ингээд нөгөө чан чанж идэхээр. Тэгээ ингээд айл нөгөө явуулдаг. Тэгэл тэрийг хүлээж авнаа. Бүгдээ тэр минийх нэр миний алдахгүй өчнээ. Тэгээд бор уяатай өхрөн тэднийх, мянцан уяатай тэднийх гэд бүгдийг нэг англиа явуулчихсан. Тиймэрхүү маягаар нэг сүүлийн 95 оноос хойш 20 жил ичээд да. Мах ер нь бараг байхгүй. Тэгээд бидний хооронд нэг яриа байд ягтун дэр хооронд аав юм ахгүй амттай гэдэг байхгүй. Буруу сонсдог. Гэцгүцэг л одоо бол ингээд хүн гэцгүцэг хайж яаж жоод гүцээ худаад хайсан чи би ясан муухай юмтэй гэж бодъё дургүй. Өөрөө би өстөн ганц хэрэг сархиныг байсан ч хийхгүй. Бүгдийг сэвэрлж авна. Одоо сархиныг чинь хүндээ юм болж байна. Хүүхдүүдтэй гоож өгнө. Одоо тийм чинь сайн юм чинь сайн. Ер нь жоохон ч юм хайхгүй. Тэгээд одоо ингээд юм манай амьдрал муу байна. Харж үзэхгүй байна уус гэсэн мөртөө манайхаа гэцгүүцэг хаяхгүй. Очоод хатаа хайж байгаа гэцгээс солилгод авч болно шүү. Тэгж байгаа хүн байхгүй мөртөө тэгд улсын ядуурл гэдэг нь бодлоо. Тэгээд дээшээ дандаа дэвшиж бидний харж үзэхгүй. Ажилгүй залуучуудыг харж үзэн ч гэж яах юм бэлээ. Халамжийн мөнгө гэдгийг бол харж үзэж өгөх хэрэгтэй гэж би боддог. Би залхуу болж байна. Халамж хонд хоёулаа ажилгүй бол халамжаас мөнгө өгч юм өгдөг юм байна шүү дээ. Агуул нөхөр хоёр. Тэгэхгүй нэг нь ажилтай бол өгдөг юм байна. Тийм учраас хоёул ажилгүй байх сонирхол их гараад байх санагдана. Тэгээ ажилгүй байна гэх юм. Ажил бол маш их байна. Тэгвэл өөрснөө одоо ингээд маньертиг одоо өрзөнгөөс хийлээд аргалаа хураагаад авах хөнгөө болчиход завгүй зайгүй байгаа улсыг өрзөнгийн сэлжгээд аргалын алж өгөөд тэгээд одоо өвлийнхөө төрийг үлдээд явахд хүн дуртай байна шүү. Тэднээс 5 цаас авах. Айгүй л тэглээ гэж бид мөнгө өгөөд. Тэгэхгүй тийм залхууч мөртөө харж үзэхгүй байна. Энд бол би улсын их бороо хийхийг айгүй үздэг. Энэ хөдөө малаа маллах хүмүүс байхгүйс. Махад хүн бол одоо энэ дээрээс аваад ороо өвтөж байна. Тэгэхээр малчны одоо хөдөлмөрийг үнэлэх ийм асуудал байхгүй болж байна. Тэгээ малчин бол одоо ингээд би бол одоо малчин болоод аймгийн сайн малчин болчиход өдөрт хөдөлмөрлөөд тэгээ өөрийнхөө хүүг залгуулад амар тавигагаад тэр өндөр маллуулаа явж байна. Би ингээд маллаад одоо байж байгаа. Маллаад өөрөө мал цуглуулсан түрүүнд ярьсан. Тэр маллаа өржүүлээ. Тэр би бол бас өдийн устдаас улс орноос хувь нэмэр оруулж байгаа гэж бодож байгаа. За яагаад гээ? Одоо би 80 хүрчлээ. Тэгтээ өөрөө хувь малтай нэг л дээ. Тэг би адуурчин хонч хөлс малдаад мал ажиллаад хоёр хүний одоо хоолыг дааж залжууд. Тэг чинь одоо улсаас нэмэр л болж байна. Тэг хүн бүхэн ингэж улс орондоо нэмэр болж хөдөлмөрлөх гэж явах. Бэлэм хараад л одоо нэхэд байх нь ш. Тэг халамж хараад нэхэд байх. Энэ хамгийн буруу юм бол халамж. Манай улсын буруу хамгийн буруу юм бол халамж. На ирээд 80-аад онд дээр чинь одоо хөдөө хөрзөн мөрзөн сүйдлэх зах дээр суух
дорны. Очоод 5,000 төгрөг аваад явдаг гэсэн. Одоо 30,000 төгрөг өгье өдрийн бүтэн өгөхөд хийхгүй. Залах хийхгүй. Зөвхөн манай хүн байшин уртлын талбайг зассан да. Тэгэхээр асар хийхгүй. 100 төгрөг гуйж аваад архицсан дээрээ тэг зовлогоо зогоо зархтаад явах үү. Ийм л. Ийм л. Хизээний цүлх амгалан тайван замтай ус нутагтаа нэр хүндтэй ажилсаг хөдөлмөрч гэгээлэх сайхан амьдралын туршлагаас нь хуваалцсан сайхан буурада баярлаж талархснаа илэрхийлээ. Бор талын зоон хэлхэрч дэлхийн ээж дэлгэнэж хаврын сар тал нутагт минь айлчлан ирж буй урин цагт нутгийн зон олон та бүхний ажил амьдрал өрнүүн сайхан байх болтугай.